Silky Girls брэнд нь та бүхэндээ онцгой урамшуулалтай худалдааг санал болгож байна. Энэ нь 30,000 төгрөгийн худалдан авалт тутамд хацар өнгөлөгч, 20,000 төгрөгийн худалдан авалт тутамд нүдний тэн, харин 10,000 төгрөгийн худалдан авалт тутамд хүмсэгний харандаг бэлэг болгон өгч байна. За, нүдний бодлолтын дээр болохоор би Silky Girls брэндийн энэ хоёр өнгөтэй юм одоо тэнийг хэрэглэж байна. Мочолет гэдэг өнгөтэй юм байна. За, яаж бодох вэ гэхээр та нүдээ ерөөсөө нүдний ихний хэсэг цайвар өнгөлөх цагаан өнгийг ингээд нийцтэн тавиад өнгө гэсэн. Нүдийг 3 хуваагаад 3/2 дээр нэмэнгөө. За, нүдний дээш болохоор энэ хүнхэж байгаа хэсэг хүртлэе тэнийг тавиад өгнө гэсэн. За, энэ үедээ мэдээж нүдний гурхаар оруулна. За, дээш орж байгаа. За, мэдээж нүдний доод талын зохинд. Манай охтуудын гаргадаг нэг алдаа болохоор нүдний дээд зохинд тэн тавьчаад доод зохинд ерөөсөө тэн тавьдаггүй байгаа. Гэтэл энэ маань тавьжих хэрэгтэй байдаг. За, үүндээ одоо бараа өнгийг ашиглая. Энийг би нүд хүнхээлгэх магадгүй нүдний хэлбэрийг өөрчлөх, урт олгох маягаар төгсгөл хэсэгт 3/1 хэсэгт тавьж өгнө гэсэн. За, монгол охтууд маань ер нь ол сүүлийн үед мейкапыг маш ихээр сонирхдаг болсон, маш их хийдэг болсон. Тэглээгээд зөв техникийн дагуу гоё бүтээгдэхүүн ашиглаж хийх болохоор зарим нэг охтуудын маань бодолд айгүй болгоч гэдэг юм уу те, скол өөртөө зохиогоо бодолтуудыг маш их хийдэг болсон. За, нүд хүнхээж байгаа хэсгийг дайруулаад ерөөхдөө хоошоо юм гурвалжсан маягаар нүдийг урт олгох маягаар техник тавиад өгнө гэсэн үг. Дээшээ орж байгаа. Үүний дараа зохны доод зох хэсэгт. Доод зохны төгсгөл хэсэгт мөн нүдийг том нээлттэй харагдуулах зорилгоор тэнэг тавьдаг. Үүнийхээ дараа бид руусалтын багс ашиглан тэнийг уусгаж өгөх ёстой. Тэн маань аль болох уусан байвал охтуудаа илүү гоё харагддаг шүү. Яа, тэгэхээр уусаагүй тэн одоо жишээлбэл нэг цагаан хар гэсэн хоёр өнгө байжснаас уусан байж ах тохиолдолд ямар нэгэн зааг байхгүй илүү натурал илүү гоё харагдаж өгдөг гэсэн. Хит их тод бодолтаас бас зайлсхийгэрээ гэж охтуудтай зөвлөмөрөө. Тэгээд энэ Silky Girls брэндийн маань одоо энэ тэнүүд жишээлбэл маш олон өнгөнүүд байдаг юм байна. Одоо охтуудад зориулсан гоё ягаан өнгөнүүд байдаг ч юм уу те. Маш олон өнгөнүүд байгаа учраас та өөрийнхөө хэрэглэх тартай өнгийг бас гүйж ирээд тестэрлэж үзээ сонирхоод авах боломжтой байна. Тэн сонголтын дээр бас анхаарч ах зүйл юу вэ гэхээр ерөнхийдөө саатай л бол гоё гэж ойлгоод идэг хөлтүүд мэн. Гэтэл ерөнхийдөө мат тэн маань дотроо саатай буюу мат тэнүүд гэж хуваагдсан байж байгаа. Тэгээ та аль болох нүдээ хөнхөр харагдуулъя те. А, таны нүд магадгүй бүлцэн ч гэдэг юм уу те, зөвхөн зузаа энтер байгаа тохиолдолд аль болох мат тэн сонгож хэрэглэх хэрэгтэй. Ялангуяа нүдний төгсгөл хэсэгт. Аа, ерөнхийдөө нэмгэн зөвхөн охтууд маань гэхдээ аль алиныг хэрэглэж болдог байгаа. Тэн маш зөв сонгох нь бас тэнний өнгийг айгүй зөв сонгох нь чухал. Тэн тавьчихсны дараагаар хамгийн чухал зүйл юу байдаг вэ гэхээр контур байдаг. Ерөнхийдөө нүдний контур буюу айлайнер маань дотроо гелэн хэлбэрийн, за дээрэс нь биерэн хэлбэрийн ингээ маш олон төрлүүд байдаг. За, манай Silky Girls брэндийн брэндэд болохоор ерөнхийдөө ийм гелэн хэлбэрийн контур, дээрэс нь биерэн түшин хэлбэрийн контур бас байдаг юм байна. Өнөөдөр би болохоор та бүхэнд энэ Double Intense гэсэн гел одоо айлайнерыг санал болгож байна. Би энийг урд урд нь бодолтууд дээр хэрглэж үзэхэд энэ контур маань айгүй гоё, яг тас хар өнгөтэйгээрээ гардаг. Багсны үзүүр нь айгүй гоё, нарийнх учраас энэ маань амархан хатдаггүй, муухан олдгоо юм байлаа. За, контрыг яаж тавих вэ гэхээр ерөнхийдөө сормос хоорондын зайг бүглэх маягаар, за, сормосны дээгүүр зөнгөтэй сормос хоорондын зайг бүглэх маягаар. За, тэгээд нүд нүднийхэн онцлог тааруулах хөдөлгөөнд маань өргөн тавих уу, зузаан тавих уу гэдгээ одоо өөрсдөө шийдэх хэрэгтэй. За, зарим нэг зохны хувьд болохоор хичнээн зузаан тавиад ч харахад
магадгүй контур маань харагддаггүй ч гэдэм нь тиймэрхүү зохинууд байдаг. За би контур тавснаар контур тавснаар яадаг вэ гэхээр магадгүй хүний нүд дандаа ингэж унжиж төсдөг учраас нүдний зохиог дагуулж тавьчих юм бол нүд аягүй унжгар харагддаг өгтөө. Тийм учраас аль олох та хэтэрхий жартгар нүдтэй биш л бол контурны төгсөл хэсгийг баг зэрэг ингээ өргөө түхэд аягүй гоё гимгүй байдаг. За тэгээ контур маань хичнээн өргөнч бай. За бүдүүнч бай, одоо хоошоо уурцч бай. Төгсгөл хэсэг маань маш гоё нарийнхан баг хэрэгтэй байдаг шүү. Та өөрийнхөө нүдэнд ерөнхийдөө амархан контур чин буугаад байдаг тохиолдолд та аль олох түүшин контур хэрэгжүүлж авах хэрэгтэй. За магадгүй контур нь буудгүй тохиолдолд гелен контурнууд бас зүгээр байдаг. Гелен контурын нэг давуу тал нь юу вэ гэхээр одоо арилн энтер гэж ол байдггүй. За буух гэдэг нүдтэй хүмүүст жоохон тохиромжгүй гэдэг аа тийм үү. За гэтэл нөгөө бирен контур маань гэхээр ингээ баг зэрэг зарим тохиолдолд хуулраад байдаг. Тэгсэн хэрнээ буу нойрн гэсэн асуудал байдггүй. Тэгэхээр та өөрөө нүдний онцлогийг өөрөө олж мэдээ. Тэрэндээ тохирсон контрик талтаа авах хэрэгтэй. За, тэнэн дээр дахиад нэг зүйлийг хэлэхэд хүмүүс ерөнхийдөө мат тэн гэж яриад байгаа. Мат гэдэг нь саагүй, гялтгаар биш, ерөнхийдөө гялалцдаггүй гэсэн утгатай. Нүдний бодлон дээр хамгийн мартаж ашиггүй нэг зүйл юу вэ гэхээр нүдний харандаа байж байгаа. За, энэ алхлаараа баг манай мэрэгжлийн салбарын ч гэсэн баг дурлаад байгаа харандаа. Яагаад вэ гэхээр энэ бор харандаа цагаан харандаа хоёр нэг доор байж байгаа. Ер нь бол энэ маань зарим ихэнх бүтээгтүүнд тус тустай байж байгаа аваа явахад хэцүүч гэдэг юм уу. Гэтэл энэ маань маш авсаархан дээрэс нь хоёулаа нэг доор байгаа учраас хэрэглэхэд маш амар гэсэн үг. За, өдөр тутмын бодлолтод октод маань хар өнгийн харандааг айгүй ихээр хэрэглэдэг. Гэтэл тэр маань нүдийг маш хуурц айгүй нэг тийм тогшин харагдуулж, ууртай харагдуулж байгаа нэг тийм байдаг. Тийм учраас бид нар айл олох бор өнгийн харандаа айл эсвэл цагаан өнгийн харандаа ашиглах хэрэгтэй гэсэн үг. За, та нүдэ илүү тод харагдуулъя гэх юм бол нүдний төгсгөл хэсэгт гор өнгөөр. За, нүдний уртал хэсэгт цайвар өнгөөр будаад өгөх хэрэгтэй. Энэ махыг яагаад будаад байна гэхээр энэ мах маань ингээ будаагүй тохиолдолд айгүй юм улаан харагдчихдаг. Ингээд улааснараа нүдийг айгүй тийм ядарсан. А нөгөө талаараа бас айгүй хурц харагдуулаад байдаг. Энийг бид нар будаж өгснөөр нүдийг аягүй гоё зөөлөн болгож өгдөг гэж ойлгож байна. За, тэгээд энэ Silky Girl-ийн цагаан харандаа олд нэрэ үнэхээр гоё гарт юм билээ. Яг цав цагаан ингээ өнгөөрөө шаардлагатай тохиолдолд зарим хүмүүсийн дээдлийн зөх хэсэг бас аягүй улаач харагдаад байдаг. Тэр тохиолдолд бас будаж олдог гэсэн үг. Түүн дээр бас энэ хар харандааг тайлбарлахгүй байхын аргагүй байна. Яа тэгэхээр энэ Silky Girl брэндийн Perfect Stay гэдэг энэ харандаа маань 20 цагийн тогтцтой. За, тэгээд дээрэс нь энэ харандаа маань ерөөсөө буудгүй усны хамгаалалттай удаан тогтцтой учраас та үүгээр магадгүй контурны оронд хэрглэж олно. За, магадгүй гоёлын интер бодолт хийхийн тулд нүдний дотор талаарч гэдэг юм уу, тийм нүдийг тодруулахын тулд бас зурж болох үс ийм харандаа байгаа. Үүн дээр нүдний бодолтод хамгийн чухал зүйл бол сормус байдаг. Миний одоо танилцуулах гэж байгаа хоёр будаг болохоор Silky Girl брэндийн Big Eye буюу коллагентэй дээрс нь усны хамгаалалттай юм будаг байгаа. Коллаген маань ерөнхийдөө таны сормуснд тэжээлийг өгөө, илүү ургуулдаг гэж хэлж байна. За, усны хамгаалалттай учраас янз бүрийн байдлаар буугаад ахгүй гэж ойлгож байна. Маш гоёмсог будаг байгаа. Lash Prism гэдэг энэ маань болохоор бас усны хамгаалалттай. За, дээрэс нь таны сормусыг уурт олгоно, өртөгрүүлэх юм зориулттай будаг байгаа. За, энэ будгаар та ерөнхийдөө өөрийнхөө сормусыг будаад өгч болно. За, би доотлын сормусыг тавханд ком будаж үзүүлээ. Сормусны будгаар хөнгөн сормусаа будахад нүд маань шал өөр болж хувирдаг.
Silky Girls брэнд нь та бүхэндээ онцгой урамшуулалтай худалдааг санал болгож байна. Энэ нь 30,000 төгрөгийн худалдан авалт тутамд хацар өнгөлөгч, 20,000 төгрөгийн худалдан авалт тутамд нүдний тэн, харин 10,000 төгрөгийн худалдан авалт тутамд хүмсэгний харандаг бэлэг болгон өгч байна. Нүрийг аюу гой өнгөлөг харагдуулдаг зүйл юу вэ гэхээр хацар өнгөлөгч гэдэг. За өнөөдөр Silky Girl брэндийн бас энэ Shimmer Duo гэсэн flash буюу хацар өнгөлөгчийг та бүхэндээ танилцуулах гэж байна. Энэ маань тэгэхээр Sata гэж алдсан matte гэлтгар биш гэсэн юм хоёр өнгөтэй. За мэдээж маш олон өнгөнүүдийн сонголттой байгаа. Та өөрийнхөө зурцтай өнгийг, за өөрөө байрсан төхөрсөн өнгийг аваад хэрэглэж олно. Сүүлийн үед ингээ ажиглаад байхад манай оختуд ингээ шанаа хэсэгт тэр чигт нь одоо энэ сүудэр тавигдчихж байгаа газар хацрыг ингээ тавьсан байдаг. Ингээ хоёр шанааны яс нь яв ягаан болсон ч гэдэм юм уу явж байдаг. Өдөр тутам ямар хацар өнгөлт хийх вэ гэхээр за инэмсгэлтэй. Та инэмсгэлээ хацрын яс ингээ бондож байгаа тийм үү? Энэ бондож байгаа хэсгийн ерөөхдөө 2:1 дээр. 2:1 буюу доод хэсэгт хацрын өнгөлгөөг тавьж өгнө гэсэн. За ингэж тавьсан энэ маань хөнгөн хоошоогоо энэ сүудэр энэ хацар энэ хоёр хоорондоо хөнгөн усах хэвээр. За гэтэл манай октод ийшээ хоошоогоо бүр шанаан дээр хацар өнгөлтэй байдаг. Тэр алдааг хэдүүлээ тавтажлахгүй. Яа тэгэхэр эмхтэн үний хацар инэмсгэлэхэд том байж байгаа тэр хэсгийг л ерөнхийдөө хацар байна гэж харуулах гэдэг учраас ингэж яг энэ хэсэгтээ тавьж байгаа. Магадгүй та хацрыг энэ шанааны ясан дээр тавьчлаа гэж бодоход хацар маань тэр чигтээ маш том харагдана гэсэн үг байхгүй юу? Тийм учраас хэдүүлээ хацар өнгөлгөөгөө зөв хийх юм бол таны хацар болон нүур бодолт маань маш гоё харагдана. Дээрэс нь хацар өнгөлгөө тавиад ирэхээр бодолт маань айгүй гоё аим орж эхэлдэг байгаа. За баг зэрэг инэмсэглээ. Бондож байгаа хэсгийн 2:1 буюу доод хэсэгт тавилаа. Үнийгээ сүудэртэйгээ уусгалаа хөнгөө. Ада хамгийн сүүлд бид нар юу хийх ёстой вэ гэхээр уруула бодъё тийм үү. За, уруул бодхын тулд бид нар хамгийн түрүүнд ер нь ал хүрээлэх шаардлагатай байдаг. Одоо жишээлбэл иймэрхүү багсгүй бодгаар бодож байгаа тохиолдолд. За, тэгэхээр энэ Silky Girl маань бас маш олон төрлийн уруул хүрээлэгчүүд өнгө өнгөөрөө байдаг юм байлээ. За, миний тухайд л тэгэхээр өнөөдөр танилцуулах гэж байгаа бодаг маань юу вэ гэхээр ийм мат бодаг байгаа. Мат хэрнээ тосон. За энэ маань юугаараа бусад бодгнуудаас давуу талтай вэ гэхээр мат гэдгээр ер нь бол ингээ айгүй хуурай байдаг учраас арс ингээд маш хуурайшдаг. Ялангуяа уруулын арсыг мат бодгнууд маш их хуурайшуулдаг. За гэтэл энэ маань дотроо баалан буюу уруул чигшүүлэх хөвчлөгийг агуулсан баалан хэлбэрийн тэгсэн хэрнээ мат юм бодог байгаа. Тэгснээр та энэ бодгийг хэрэглэснээр яах вэ гэхээр уруул маань ерөнхийдөө маш гоё чиглэг хэрнээ тэм гялалцсан биш мат байх боломжтой юм байна. Энэ бодгийг та бас хэрглээд үзээрэй. Уруул нь түрхэгдэхэд маш гоё юм байна лээ. За, уруулыг би болохоор ерөнхийдөө хүрээлэгч ашиглахгүйгээр багсаар бодчих. Багсаар бодож олно. Сколта хүрээлэгч ашиглаад шууд бодчих олно. Яаж тааш нь ялгаагүй та өөртөө айл өгөх нэрэ гэж болох юм гэсэн. За тэгээ уруулын бодлтын хувь тогтуудаа уруулын арс одоо тээ маш гоё байж гэж бодлт маань илүү гоё харагддаг. За тэгээ сүүлийн үед мас бодгнууд гарснаар тогтуудын маань уруулын арс нэлээд хагарсан ч гэдэг юм уу тээ. Тиймэрхүү одоо харагддаг. Айгуу тиймэрхүү хандлагууд айгуух ажиглагддаг. За тийм болохоор би та бүхэнд энэ бодгийг ерөнхийдөө ол санал болгоод байгаа. Яа тэгэхээр тослог хэрнээ мат гэхээр ер нь ал надад маш их таалагдж байгаа. Надад ч ихдээ ерөнхийдөө бүх мейк ап артистууд ерөнхийдөө иймэрхүү бодлолтыг илүүд үздэг. За тэгээд мэдээж эмгтэй хүн юм чинь манай ихэнх охид төсгөөчүүд одоо манад сургалтанд ирсэн сухтаач гэдэг юм уу. Надад тийм өнгө зохтгоо гэж те. Скол тийм өнгийг би хэрэглэж чаддаггүй. Скол айгуу тод амж гэдэг юм уу те. Ян зүрийн уруулын бодлог ер нь ол хэрэглэдэггүй. Зүгээр л өнгөлөө явчихдаг ш гэдэг юм уу. Тийм их асуудлууд маш их гардаг.
Гэтэл эмэгтэй хүнд ер нь ал зөгтгөхгүй өнгө гэж байхгүй. Бүхэл өнгө зөгтөг. Цэрийг та маш гоёор зөгцүүлж бодох хэрэгтэй гэсэн. Магадгүй та хацар өнгөлөгч, уруулын будагны өнгө хоёр маань хоорондоо ялцчихгүй зөгцчих хэрэгтэй. Дулаан өнгө бол дулаан өнгөөрөө, хүт өнгө бол хүт өнгөөрөө байх хэрэгтэй. Магадгүй би хацраа оранж өнгөөр өнгөлчөөд уруулаа ягаанаар бүтсэн байх юм бол энэ хоёр маань хоорондоо зөгцлөхгүй гэж ойлгож байна. Яа тэгэхээр оранж өнгө маань дулаан өнгө, ягаан өнгө маань хүтэн томтой өнгөнд доор явсан гэсэн. Beauty бодлогын бүх зүйлд ерөнхийдөө өнгөний цогцлолтой маш чухал гэдэг гэсэн. За, миний хамгийн сүүлд хийх гэж байгаа зүйл бол юу вэ гэхээр гэрэлтүүлэх. За, сүүлийн үед энэ маань маш ихээр тренд болж байгаа. Магадгүй нүүрний текс гэж бид нар гэрэл тавьдаг. Одоо нүрийг наашаа таваалгаж харагдах байгаад нүүрний загсгаар бид нар сүүдэр тавьдаг. Нүүрний хэлбэрийг зөв харагдуулахын тулд, жижиг харагдуулахын тулд. За, энэ сүүлийн үед glow, за shimmering гэдэг гайн бүтээгдэхүүн маань тэгэхээр та одоо ингээд арьса мат болгоцсон байгаа тийм үү? Юу нэгэ хуурай алгацсан байгаа, хуурай пудр төргээд. Үүнийг арай нэг гоё би өнгөлдөг, толгойд эрүүл харагдуулахыг юу яах ёстой вэ гэхээр хамрын нуруу хэсгээр за уруулын эдэжтэй хэсэг. За, тэгээ шаардлагатай тохиолдолд хүмсэгний дээгүүр. Маш хөвгөө. За, тэгээд шанааны хамгийн товгор хэсэг дээр. Ингээд гэрлийг өгснөөр арьс нэг тийм гоё өнгөлөг болоо явчихдаг. Нэг тийм эрүүл харагддаг гэсэн үг. За, гэхдээ магадгүй та шанаагаа нуухыг хүсдэг бол шанааны энэ хэсэгт түрхэх шаардлагагүй. Хамрын үзүүр хэсэгт түрхэхэд ерөнхийдөө арьс маань маш гоё өнгөлөг болж харагддаг гэсэн үг. За, миний бодолд дуслаа. Тэгээд та бүхэндээ өнөөдөр Silky Girl брендийг ашиглаад өдөр тутмын бодолд хэрхэн хийх талаар ерөнхийдөө танилцууллаа. За, тэгээд миний хувьд болохоор өнөөдөр бүтээгдэхүүнүүд, зарим бүтээгдэхүүнүүдийн анх удаа хэрглэж үзсэн. Үнэхээр их таалагдлаа. Маш гоё өдөр тутмын хэрэглэхэд тохиромжтой. Гоё гоё бүтээгдэхүүнүүд байдаг юм байна. За, тэгээд та бүхэн Монс Имин сан гоо сайхан салбаруудаар зарагдж байгаа энэ Silky Girl гэх брендийн бүтээгдэхүүнүүдийг сонгож хэрэглээрэ бүх имийн сангуудаар нь зарагдчих юм биш үү? Та тийм шапар зарагдчих байгаа дараа бүтээгдэхүүнийг худалдан авахыг хүсвэл Imons сайтад хандах болон 1818-83 дугаарын утсаар захиалга өгөөд Улаанбаатар хотын хаанч хүргэлтийн нэмэлт төлбөргүйгээр хүргэлэн аваарай. Төлбөрийг бэлнээр болон дансаар эсвэл бүх төрлийн карт ашиглан төлөх боломжтой.